За нэм хутгарыг ядарч за нэмийн хамбра цагчаар нь тойроод үлэг за уйтаа чиг нь өдрөө яв за сэвгүй үлэг жив тойроод дугуйруулаад тулгаар үлчих гээд за нэм ойцсангүй за нэм бол энэ оноо юм тун өндөр байгаа жигтгэн байгаа хоёр шүүр энэ бүх төрүүн бол тун жигтгэн өнөх сайн ингээд тойроод болохоор уйтаад одоо тэнцвэр олцсон байна одоо бол чухал байна. Айлтын чулуун бүлэг болох байх та. Сэргэлэн болчихсон байна. Сүүлийн хатуурыг нь төвсөн сэргэлэн. За хэрэг цаг цаг тусаад бүлэг гэж байна. Дараагийн ятууч нь сүмэр сумын цагтгуурын ятууч эрдэн чулуун бүлэг байна. За өөр одоо энэ төрийн хүн төлөвтэй урагшаа зогчоод аль чигээр явуул гэж байна. За эрдэн чулуун бүлэг учраас тэмцээний талбай дээр ойцсон гэж шаардлага тэмцээний талбайд байчлаа. Хүнд чад бас бохож байна. Сүмэр сумын цагтгуурын ятууч эрдэн чулуун энэ ойчхойг бол сайхан тэмцээр олж гараатай тавтай байна. Аз утгагийн ятууч балчныг баар хөр өдөө юм. Цаавар сүнсрүүсэр байгаа бүр. Мгач явлаа да. Энэ сүмэр бас хурцсан юм байна. Нэг дараа ястал тэгээ буруутаасаа зайлаа. Тэгээ дараа тойрччихсан. А бас тонгой чиний бол адуу мэдэрч байна. Тонгой ус мөр чигээр ус мөр их бас. Уулын бүлэг бол одоо сайхан хөнгөрөх гадуу байна. Аз утгагийн ятууч нэр бүр баатар. За нэргүй батрын бороо царах. За басан дараа өдөөс ухарч сумсар байгаа л угаач та нэргүй батрын баг. За уу сайн тагцсан сумсартай. Тэгээ дараа өргөчлээ. Тэгээ бүгд дараа өргөө жоохон зайлах тэгээд үзэн дээр байна. Ягаачлаа. За нэргүй батар. За энэ төрд сайхны үрдөөс хэр атал ганцхан тулгаараа гойтаа дамгачлаа. Нэг сайхны давшаа. Тэн цүрэ тулгаа өгшө явцсан. За баяр сагтууд болно одоо. За тэр үчи поразах. Дараа нь сагаан муразар манай аа. Нэг ухсыг л дуудлагыг үрд авчих та. За арын. За тэр ихтэйсэн. Ой сүнчүүд, цамсүнчүүд төсөөлж ухсыг хэнтэн дагаж байна.